Битгий та нар энийг надад муугаад бай. За юу. Та нар намайг үзээ, тэгээд subscribe дардаг ч гэсэн subscribe дардаг хүмүүстээ бас маш их баярлаж байгаа ч гэсэн зарим хүмүүс нь намайг дэмждэггүй, like dislike дардаг, муухай гэдэг. Тэгээ бас намайг доромжилдог. Тэгээ бас намайг нөгөө мессенж, одоо намайг нөгөө мэйл юу лээ, чатан дээр намайг чи битгий юм хэрэггүй бичлэг хийхээ болиотой. Тэгээд намайг муулдаг бас хүмүүс зөндөө байдаг. Гэхдээ та нар битгий надад л энийгээ нууж явж байгаарай. Та нар намайг нуулсан ч надад хамаагүй. Би зүгээр л бичлэг бол миний dream. Тийм, бичлэг бол миний хобби. Одоо ингээ би багасаа YouTube хийгээд эхэлсэн нэг хүн байгаа. За тэгээд би угаасаа YouTube хийх дуртай. Зүгээр нэг бичлэг subscriber-тай болохоос өмнө зүгээр ганцхан нэг бичлэг туршиж үзэж, тэгээд хүмүүстэй бас хамт өөр хүмүүстэй бас дотн байхыг хүсдэг. Тэгээд би бас ингээд YouTube хийдэг байхгүй юу. Тэгээд би зүгээр л subscribe олох гэж, дагагчтай болох гэж хийдэггүй. Зүгээр би өөрөө одоо subscribe одоо биш ээ, YouTube-ээр тайлбарлаж, тэгээд би ийм хүн шүү. Тэгээд би та нартай жоохон дотн байхыг хүсдэг. Гэхдээ та нар над дээр тэгж дотн байдаггүй хүмүүс зөндөө байдаг. Тэгээд нэг хүн над дээр өчигдөр орой мэйлийг уншсан чинь чи битгий ийм хачин бичлэг хийхээ болиод, чи битгий ийм хачин бичлэг хийгээд наа чи ямар ч хэрэггүй гээд нэг хүн ялна. Би хэрэггүй юм мэдчихэж байгаа. Зүгээр л би бичлэг хийхээр зүгээр надад YouTube-д би ингэж яаж эхлээд татагдаж эхлээд би багаасаа угаасаа YouTube хийж сурсан. Тэгээд YouTube бол миний хобби тийм. Тэгээд YouTube-ээр би ер нь бол гоё юм үзэж, тэгээд өөрийгөө ямар болж байна гэдгээ сайн ажиллахыг хүсдэг байхгүй юу. Тэгээд та нар ч гэсэн намайг голж болно, дээвэрлэж болно. Тэгээд бас намайг муулж болно. Гэхдээ би зүгээр л YouTube хийсээр байна. Яагаад гэвэл YouTube бол миний хобби. Тийм. Тэгээд та нар намайг муулсан ч аргагүй, би YouTube хийхийг л хүсэж байгаа. Та нар зүгээр нэг л хүн өөрөө зоригтой намайг муулдаг гэж хэлсэн байсан. Нэг хүн та нар ч гэсэн надад тэрийг муулдаг гэдгээ бас ардаа гаргаад худлаа лайк маг тавиад байдаг. Зарим нь тэгдэг шүү. Тэгээд зарим subscribe дараад надтай гоё ханддаг, бас тэд нартай маш их баярлаж байна. Зарим хүмүүс нь намайг муулж, тэгээд бичлэг битгий хийгээдээ, чи аймар заваан харагдаж байна гэж нэг хүн яажсан. Тэгээд би жоохон яаж юм. Гэхдээ надад хамаагүй. YouTube бол миний хобби. Тэгээд би бас одоогоор би ер нь бол дөнгөж 120 125 subscriber-тай. Тэгээд.